Хайртай дүү Батчи Оюун болдодоо Налайхад амьдардаг эрхэм сайхан нардад ирсэн баяр дотор нохож байгаа нандин сайхан дүүдээ гэсэн хүндэтгэлийг эгч нараас нь гэсэн нэг зориулъя байна уу? Байна. За, сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан үйлчилж байна уу? Сайхан. За, Оюун болд мөн үү? Тийм байна. За, Оюун болдодоо өнөөдрийн энэ онцгой өдрөөр орчлон хорвоод хүмүүн заяаг олон мэндэлсэн хүндэтэй сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгсдөг өдөр гал халуун баярын мэндийг үүний минь хүргэе. Баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал удастай мэндчилгээнээс тантай холбогдож байгаа маа. Өнөөдрийн энэ онцгой баярт өдөрт нь зориулагдсан баярын бэлэг мэндчилгээ танд ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? Үгүй, манай том бандил ах гэж бодож байна. За, үгүй байна. Уудам минь хорвоог ухаанаараа сэлүүрдэж туулаарай. Учир нь ухаарах өдрүүдээ харамсалгүйгээр бахархаж өнгөрөөгөөрэй. Урт удаан амьдралыг уярж хайрлаж туулаарай. Уйлах инээх мөчүүдээ хайртай бүхэндээ л хуваалцаарай. Хүний энхэн орчлон хадууч хөөрхөн дүү минь хэзээ алзахгүй. Хүний дээд болсон эрхэмсэг эрхэм бахархал минь чамдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Хамгийн бага эрхтэй дүү минь хайлан бүүвэ бахархал минь чамдаа дэндүү ихээр хайртай юм шүү. Гурван сайхан хүүгийн ажилсаг, сэтгэлтэй, хөдөлмөр, чансаатай, чадaltaй аав чамаараа дандаа бахархаж явдаг шүү. Дүү минь аав ээжийнхээ нэрийг өндөр өргөж явдагт бахархаж баярлаж явдаг шүү. Үр хүүхдүүддээ үргэлж үлгэр дуурайлан байж сайн аав байгаарай. Үргэлж энэ сайхан ертөнцийн хамгийн сайхан бүхнийг дүүдээ болон дүүгийнхээ амьдрал гэр бүл хайртай бүхэнд дүүрэн сайхан жаргалтайгаар хүндэтгэн ерөөн хүсье. Маш ихээр чамдаа хайртай шүү. Хүндэтгэсэн эгч ах нараас нь гэсэн хүндэтгэл ирсэн байна. Баярлалаа. За, тэгээд данил торгон мөч минь дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа эрхэм сайхан эгч ах нартаа зориулж хэлэх сэтгэлийн тань үгийг энэ мөчид сонсъё. Бүгдэд нь маш баярлалаа. Хайртай юм. За, тэгэлгүй яах вэ? Тэгээ нэгэн сайхан дуун цацлыг дүүдээ хүндэтгэн дээдлэн зориулсан байна. Та минь харин утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой. За, тэгээд энэ ертөнцийн тэгш дэлгэр дүүрэн бүхнийг дээдлэн хүндэтгэн ерөөн хүсье гэж дүүдээ хайртай бүхнээс нь хүндэтгэл сэтгэлийн цацлаар энэ сайхан дууг бэлэг болгон төрсөн өдөрт нь зориулж байна. Үгийн дээдээр ерөөе үргэлж жаргаж яваарай дүү минь сэтгэлийн дээдээр ерөөе санасан бүхэн шинэ бэлэг харсан тэнгэр нэвэж даасан тэнгэрэн түшиг уйлсан өдөн үргэлж хийморьтой үеийн үед жаргаж явахын ерөөлийг дүүдэн ерөөн хүсье. Ах эгч нар нь эрхэмдэл бахархал минь чамдаа дэндүү хайртай юм шүү. Дүүдээ дүүгийнхээ амьдралд жаргал өрөөе хайртай шүү дүүдээ. Холын шувуу дээрх цагаар хөлсийн алсад цэцгэс дэлгэрнэ. Хүмүүний заяанд өөрийгөө хөргөж хонгорхон түмэн чийрсэн. Гэгэн жаргалтай он жилүүдийн гэгэвчээр туссан наран бэлээ. Гараас чинь хөдлөөд орчлон таниулмаар ганцхан насны минь замыг тоссон гэрэлт дүүмэн билээ. Аргадаж хайрладаг зангаан ахыг чинь битүүхэн нуудаг юм шүү. Амьдрал гэдэг хатуу тэвчээний аяыг нь олуулах л гэсэн юм шүү. Өөр шиг нь ганц ч өрөөлийн өмнө олон билээ. Чамайг тэврэх наран чиний мөн ахыг чинь сэтгэл юм шүү. Хорвоод госгүй дүүдээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Дурсамж дүүрэн гайхан сайхан баярлаарай. Дүүдээ дүүгийнхээ амьдрал гэр бүлд бид бүхэн чинь хязгааргүй их маш их хайртай шүү. За, тэгээд амьдралынхаа гэр бүл үе удам хайртай мөхөнд нь ханзаг орчлонгийн хамгийн тэгш дэлгэр дүүрэн жаргал бүхнийг дээдлэн өрөөн хүсье, дурсамж дүүрэн сайхан баярлаарай. Дүүгээ хүндэтгэж сэтгэлийн цацлыг өргөн барьсан ах эгч нарт наз жаргал ивээл ерөөл ертөнцийн сайхан бүхнийг хүсье.